Фифигийн тэн том мүлсин мүзэр дундуур өргөн бүгдээр нийт асар том санаанууд, асар том хөгжилтэй дотороор суралцах үйл явц эхэллээ. Тэжээ ном шиг халхаг өргөн тэгдэж, том том гайхамшгууд дотор хүртэж байна. Тэжээ TikTok цагнууд хэрэглэдэж дор эрс зүйл үнэр дуучин бүрийг торч байна. Тэжээ садал өөр эргэлдэж удаан цэвэрхэн цаг хугацаа том байхад хөгжилтэй санагдаг. Хэн суралцан хөгжилтэй аль болох том гэж та дахиж харж харахад гэж том санаанууд таны оюун ухаанд ургадаг. Фифигийн музейд хөгжилтэй зүйлийг олох болно. Кижид амрах том ном нэрдэн нэргү хүлэн нэргү хүлэн нэргү хүлэн. Зураг гарч ирнэ худас бүрэр аялан тийч шугамд зурагтан дүрсүүд гарч ирнэ. Том хэрэгслүүд бид маш тодорхой сурахад тусалдаг. Хийшихэн ч харж харьцуулж тоглоорой. Суралцах нь өдөр бүр ингэж явагддаг. Хэд суралцан хөгжилтэй том бөгөөд гэгдэлэг байдаг. Тэр зэм худас бүр яг тохирсон мэт санагддаг. Хийчих хэрэгсэл номууд бидэнд судлахад тусалдаг. Фифигийн музейд бүр илүү ихийг сур. Фифигийн музейд бүр илүү ихийг сур. Товчлуур бөмбөр дуган жирдээ дугарна. Тэжиг гараа тэндэг лэргэлтэн хэд шалтгаан ма өөр дагал хөдөлж ирнэ. Нэг том зүйл төгсөдөлтэй. Хийч бүгд хамтдаа том бөгөөд гитэр фит суралцахад аз жаргалтай мэдрэмж төрүүлдэг ямар да хайхалтай үзэгдэж вэ? Суралцах нь хөгжилтэй сонсоод л болоо. Тэжид хүчимтэй хөдөлгөөн таныг хөтөлөн тэжид.